Самбын Бундан. Туршилт клиникийн мэс заслын секторын эрхлэгч. Ангаах ухааны Дидэрдэмтэн бүгд наримдах Монгол Ард улсын төрийн шагналт эмч. Үзэгч таны сайн танил манай киноны гол баатар. Өөрөөр агай хэрэг алхаж чадахгүй. Харманд чинь дандаа тэр зүрхнээ үүдэгт нуудаг юм байна. Болоо чамнаа тэр байж. Тэр үүдэр чинь юунаас хамаарч байна? Явах л Коучрж чадахгүй. Гэрүүл нэрэхгүй. Гэрүүл нэрэхгүй. Таалагддаг. Тий. Тань шиг давхад байж чадахгүй таны сараа чадахгүй яаж чадахгүй. Та хэвтэй. Би одоо 55 таа. 30 Ааваасаа сулхан байна гэдэг чинь зовор ихтэй юм дээр тэгдэггүй яах вэ? Тийм зовортой юм. Тий, үнэхээр зовортой. Тэгээ бид нэр одоо хаалаа. Одоо алхаж үсэж чадахгүй тий. Оншоод үзрэхтэй юм байх. Яаж тодорхой асуулмаар юм байна гэж зөвхөн дэмжлэг нь ойлгохгүй. Одоо юу байх вэ? Энэ л одоо ингээд дамжуулаад төгөөдгийг анхаарал. Одоо баярлах. Маш хүндэрсэн хэлбэр нэцэслэх масалтай хийхгүй ханьсан байвал хийх л хэрэгтэй өөр зам зөвшөөрнө гэдгийг итгэж байгаа хэрэг юмчд өвчтөн юмчд итгэж найдаж байдаг гэвчүүд юмчнэр бүхнийг чадагч биш. Хүний амьдралын нэгэн амаргүй даваагүй давл. Хүний шин бидний хэдэн хүн гэртээ харихгүй гэдэг нь ойлгомжтой бол. Гэрийн хүн маань миний ажлыг хэдийгээр мэддэг ч гэсэн санаа зовж л байх. Хэмэр маань эмч учраас байдал ойлгох нь арай илүү юм уу? Том хүн маань мэс засалж болох чанарууд бий гэж боддог. Харин охиноо дотрын юмч болохыг үзүүлдэг. Мэс засалж ер нь эмэгтэй хүний хийх ажил биш. Магадгүй эмчийн хувьд биш. Эцгийн хувьд охиныхаа тухай ингэж бодож байж болох. Нарушение этих законов, чего ж не так сказал. Нам все, я тем да, сами не придется. Хамаа хогддог. Кого үзэхтэй? Ханыг багж ихчтэй. Ихэж болно. Төстэй гэдэг. Одоо ихэж болно. Андаа ярьж байна. Одоо сажимент төрсөн газар нь шалгаарай. Энд чинь. Татгаад хиндэг даав юм чи. Таны даавч. За тусны хэрэглээ аппарат ажиллаж гэсэн. Таална одоо. Тэгээд та нар хөргөөд байгаарай. Бид нар тэр хооронд хайртай байлгүй гэсэн. Утгаа байсан. Таавлаа алга. Хөдөлгөөс. Ямар хэмжээтэй явж байна уу? Аяг цогцоход гацааг болж байна. За бид бэлэн боллоо хөргөлтэй юм уу? Нэг өгсөн. Тэг.
Миний үеийн зөөр бол эрх дэлсдэг, амьсгайддаг, явж чаддаггүй, хэвтэрд орсон, хотод очиод ундан эмчээр апрес хийлгээд бие маань сайхан сайжирсан. Хөдөө нутагт ирээд маллаж байна. Миний амьдарч байгаа орчин бол өндөр уулархаг, эртээр суур амьсгалтай нутаг юм аа. Миний өвдөх зуулангүй сайхан байна. Зөвхний нэвчлэг эмчилгээ хийлгэснээс хойш бус нөхдийн ажил үйлдвэрлэл дээр гайвуу оролцсон ажиллаж байгаа. Манай эхнэр мөн барилгачин бид хоёр 4 хүүхэдтэй эхнэрийнхээ бүтээн байгуулалтад бус нөхдийн ажил гар үе оролцож аж аргалтай сайхан амьдарч байна. Тайвширна гэдэг төр зур хэрэг. Мэдсэл амжилттай хийгдснээр хүний амьдралын төлөө бидний хийсэн тэмцэл дуусж байгаа биш. Харин эхэлж байгаа гэж боддог. Хаалганы дараах үе хамгийн хариуцлагатай. Мэдлэг шалгасан төвхтэй үе байдаг. Энэ дээр 110, венийн дээр 90, шээсний галцууд өндөр хурдтай хийж байгаа юм бол хурцтэй байна. Одоо бол аппаратаар амьсгалуулж байна. Нүдмэс гарч байна. Тэр мөчөнд хэлтэй. Агуурсаар гарч байгаа байхгүй нэ. Өөр юу вэ? Одоо ингээд хонохос үжихэн канондагт гол нь бол мондод доктор хонох нь яасан ч юу? Би маргааш. Маргаашийн юунд ирэхэд гон цусны зохион байгуулалтын аппарат бэлэн байж байна. Бэлэн байж. 20 жилийн засал хийж байна. Нуухгүй юу? Эндэгдэл гарч л байл. 3%. Ховч яах. Хамгийн гол нь 3% цаана. Хэдийгээр 3 настай хүүхэд байлаа ч гэсэн ялгаа. Хүний дуусаагүй амьдрал, нэгдэггүй ертөнц, тодроогүй авьяас. Бүгд тус-тусны өрмөц. Ингээд бодохоор 3% гэдэг маань их л тоо юм да. Ягаад ч юм хүн болж чадаагүйг нь тодхон сандаг. Гэнэт юу үлээ гэдэл нүдний өндөр намлаад харамслуу аль эсвэл хүнлэг чимрэн зовоож байгаа юм. Хүмд ямар ч гэсэн сэтгэлээс гардаг. Олон жилийн дараа ч гэсэн. Банк хөндлөгийн техникум төгсөөд гоолтай ахлагын санд 30 жилийн ажиллаж байгаа. Настадо мэдлэг чадвар мөнгөн энэ тараа унах хэсэг харилцаа холбоо төрөнд одоо хотхнаа тутамг хэцүү байсан. Мөн өвчин тохиолдол бэрхшээлж хэл байсан. Харасаар мэдсээр байж яаж чадахгүй хүний алдна гэдэг хэцүү болохыг тэр үед ухаарсан гэж харамсалтай амталтай байдаг юм л. Чухал үед л мэс засалж болж өвчтөй хүн ардад тусуулах юмсан гэсэн шийдвэр төрсөн ч үж болох. Мөнгө жилийн ихнэх. Зарим өдөр төхөмсөн дотор ч явж байгаа. Тэгвэл саатыг давж чадлаа. Захун, Сүхбаатар, Говьлтай, Увс, Баянөлгийн ховдгээд Хэдгдэн аймагт зүрхний мэслэл хэлээдүүд конгортер хаалгануудыг хийж байсан л. Явандаа бол зүрхний нээлттэй хаалгаг хүртэл аймагт хийсэн. Эдгээр хаалганаас эндэгдэл нэгж гараагүй байна. Энэ маань л бидний урамшуулж байна. За ганц одоо ажил болсон бол билетний форум тэгээд байж байгаа хороо хүмүүсээс хараа. Өчигдөр чөлөө хөлөж болох юм байна тийм. Тэгвэл хөвгт найз самар хөвгт юм. Тэгэхээр далайн дэвшнээс хэдэн мөнгө 2000. Улаанбаатараас хамгийн алсын аймаг 2000 км-ийн цаана. Эдгээр аймагуудаас Улаанбаатар төрж эмчлүүлэх
их эцгээ өөр хүүхдээ наадсах нэгээс хоёр хүн дагалдаж ирж олон хоногсраар ажлаа алтна. Нөгөө талаас эдийн засгийн хүч их зарлах нь мэдээж хэрэг. Тэгж явах боломж муутай хүмүүс ч байна. Баасан дарж гэдэг эмэгтэйг аваад үзье л дээ. 5 дугаар ангид сурдаг хүүхдтэй хоёулах амьдардаг. Хотоор жимслүүлнэхэд энэ хоёрт үнэтэй хүүхдээд. Харин баярламаар сайхан хадамтай хүн. Мэс заслын явуулын бригадын үйл ажиллагааг боловсронгуй болгох талаар зүрх судасны мэс заслын хамтлагийнхны бодож, сэдэж, хийж байгаа зүйл их юм аа. Хамгийн ойрын зорилт гэхтэл холын аймагуудад зүрх судасны мэс заслын бригадын үйлчилгээг тогтмолжуулах, орон нутгийн мэс засалчдыг тодорхой чиглэлээр дагнан мэрэгшүүлэх явдал юм. Иймээс ч аль нэг аймагт зүрх судасны мэс заслын явуулын бригад очихдоо мэрэгжлийн хүмүүстэй уулзаж, ярилцаж, санал бодлын сонсох, аппарат хэрэгсэл, материалын тусламж үзүүлэхийн зэрэгцээ мөн мэс засал хамтран хийдэг. Ингэж хамтран ажиллах нь орон нутгийн эмч нарт нэг ёсны дадлаг сургалт болдог байна. Тэрүүчээ харах нь зүйн доогоор гэж байна. Анх чи хоёр дахь хийж байгаа шүү дээ тийм ээ. Зүйн доогоор харж. Энийг доогоор харж байгаа. Энэ шид. Эцэг хэрэгрээс физиктэй сайхан бүтнээр тоош явж харж байгаа. Тэр тасраад содод дээдгээ харж байна. Тэр их үсэг материалын тэтээс удаад тэгээд зүйлтэй контрол авах чад. Аа фишэрээ ингээ. Ямар ч ажлын тооцоонд алдаа гарч болно. Харин эмч хүний гаргасан алдаа зөвхөн хүний амиар л хэмжигддэг. Гар дээр нь зүрх зогсгоо шахаж хүний амь хурууны үзүүрээс нь тасран онох гэж байгаа мөчд мэс засалч хүн амьдралын нарыг эргүүлж чадчих байвал тэр хүн эмч гэж өөрийгөө тооцож болно гэж шавдарсруу багш маань өргөл сургадаг гэсэн. Багш маань шаардлага хатуутай, төвчээртэй, мэдлэг чадвар өндөртэй ийм л хүн байсан. Хүний төлөө өөрийгөөч өөрөө л устдыг шаарлахгүй тэмцдэг. Өстөл хүний төлөө ажлын төлөө төрсөн хүн байсан та. Манай улсад зүрх судасны мэс засал хөгжиж, эрийн сайнд хүрч хүн олонныхаа эрүүл мэндийн мананд бат зогсож чадсан амжилтанд энэ хүний оруулсан хандив их юм. Ажил амьдралд ямар ч бэрхшээл тохиолдож болно. Мэдэхгүй чадахгүй зовлон, айж имэхийн зовлон, уцаж нүцхийн зовлон, амийн арга цаасан арчаагүй байдаг. Тааж өтөө бүгд тохиолдож болно. Энэ бүгдээс шантарч уцгал юм болж зорьсонтой хязгаарч хүрч чадахгүй. Ийм сайхан мэрэгжил эзэмсэсний үр дүнч гарахгүй. Ийм сайхан нийгмийн гишүүн гэж өөрийгөө тооцох ихгүй. Ингэж л багш маань сургадаг байсан. Бундан эмч хамт олон өөрийн шав нараараа бахархаж явдаг. Манай хүүхдүүд гэж үргэлж ярина.
Үнэхээр ч бахархаж баярлмаар итгэж биширмээр алтан гартай эмч нар энэ салбарт ажилладаг. Нэг өдөр 3 хагалгаанд зэрэг орлооч гэсэн хүн хүчний хувьд одоо зовлтгүй болжээ. Энэ нь залуучууд Бундан багшийнхаа хяналт зөвлөгөө тусламжтайгаар зүрхний төвөгтэй мэс заслыг бие даан хийж сурсан хэрэг. Энэ мэс засалчид ард түмнийхэн эрүүлэнх аз жаргалтай амьдралын итгэл даах чухамхүү эрийн цэнд хүрсэн залгамж үе юм аа. Өчигдөр чаргасан одоо тийм зүйл байна шүү дээ. Яагаад харагтай цаас бол Тэтэл доо. Сон дэрс сайн юм байна шүү дээ. Гэтэ бүрэн хийё. Сон доо Хин яах вэ? аваа. Чиний өмнө нь эргэлтэн нэг хоёр хосготой ичгээ хийх гэж зон дээр энэ 7 хоногт басан ч таяа. Тэм сэтгсний нарэс байх нь 50% орчим нарэс байна. Тэгээд болсон хүн гэж байдаг бол би ер нь өөрийгөө тэрний л нэг гэж боддог. Хэнийг хэдэн жилийн өмнө гадаад нэг орнд ажиллаж байсан л да. Тэгээд тэнд байхдаа бол зүрхний ултмал гажиг өвчин тусаад нэлээд удаан хугацаагаар эмнэлэгт хэвтэж эмчлүүлсэн. Ерөөсөө сайжрлуулаагүй. Тэгээд ер нь тэнтгийн хүмүүсийн яриагаар, эмчнэрийн яриагаар бол ер нь идэхгүй гэж юм огт болсон юм. Тэгээд яг ямар ч байсан хүн би модод ингээд хэвтэрт ороод ирэхээр эх орондоо очие гэж ямар ч байсан эх орондоо очие гэж юм бодолд төрсөн. Тэгээд эх орондоо хурч ирээд би юм уу том уу гэснээр байж хад хүмүүс бол Бундан гэдэг энэ чи тэр хүнд үзүүл гэж зөвлөсөн байгаа. Тэгээд яг тэр хүмүүсийн зөвлснөр Бундан гэдэг эмчт би үзүүлсэн л дээ. Тэгэл тэр эмчийн анх үзсэн өдрөөс эхлээд л ер нь надад бол их сайхан сэтгэл төрсөн. Тэр хүнийг тэр чаагинж байгаа, хүнтэй хандаж ярьж байгаа тэр хүн бол ерөөсөө үнэхээр нэг хүнд итгэл төрүүлэхээр би нэг амьдарч магадгүй юм байна, амьд үлдэж магадгүй юм байна гэсэн юм бодол төрүүлэхээр тэгж хүнтэй хандаж харьцдаг хүн байсан. Тэгээд Бундан эмчт үзүүлээд мэс засал хийлгэж зүгээр болно гэж хэлэхдээ зэрэг нь гүнээрээ би зүгээр болчих юм шиг байгаа гэж бодоод ингээд хэвтэж эмнэлэгт нь хэвтэж эмчлүүлээ дараа нь мэс засал хийлгэсэн л дээ. Мэс засал хийлгээд миний өвчин бол идэгсэн. Одоо бол би бол ерөөсөө би маань сайн байгаа. Тэрнээс хойш нэлийн хугацаач өнгөрлөө, нэлийн хэдэн жил өнгөрлөө. Өөрөө бол би эдийн засгийн кибернетик мэргэжилтэй хүн. За энэ хугацаанд эдийн засгийн математик арга хэрэглэх асуудлаар эдийн тэмдэгтний зэрэг хамгааллаа. За операц хийх үед бол мэс засал хийх үед бол хүмүүс сургуульд ороогүй жоохон байсан. Тэгээд Бундан эмчээс бол гуйж ирсэн. Тэгээд хүүгээ сургуульд орохыг харах юмсан да. Одоо тэгж амжих болоогүй болоо гэж. Тэгээд Бундан эмч тэгэхэд бол чи юу ярьж байгаа хүүгээ байсгаа хүүгийнхээ хүүхдийг чи сургуульд орохыг харна гэж ингэж хэлж ирсэн байна. Тэгээд би тэр үед нь бол үнэхээр тийм байгаасаа гэж одоо итгэж тэр эмчтэй л итгэсний хүчээр би ер нь мэс засал маань амжилттай болсон. Би маань сайхан идэгсэн юм болсон юм байна. Тэгээд одоо бол хүү маань том болж миний биш одоо багшлаад улстай ажиллаа хийгээд явж байна та. 10 жилийн өмнө энэ эрдэмтэн эмэгтэйн зүрхэнд хөргөлттэй аргаар мэс засал хийжээ. Энэ нь хүний биеийн халууныг 28 градус хүртэл бууруулна гэсэн үг. Өөрөөр хэлбэл дэлхийн зүрхний мэс заслын практикт цусны зохиомол эргэлтийн аппаратын тусламжтайгаар 60-аас 180 минутанд хийдэг энэ төвөгтэй хүнд мэс заслыг манай эмч нар ердөө л 30 минутанд хийдэг гэсэн үг. Цаг хугацааны энэ давчин байдал мэс засалчаас сэтгэлийн маш их төвчээр, оюун санааны төвлөрөл, мэрэгжлийн өндөр түвшин шаардах нь мэдээж. Ингэж зүрхэнд мэс засал хийх хөргөлттэй аргыг амжилттай хэрэглэснээр мэс заслын дараа өвчтөн маань түргэн тэнхэрдэг. Нөгөө талаар энэ аргыг чадамгай эзэмссэн манай мэс засалчид хөргөлтийн аргаар зүрхэнд мэс засал хийх нь хүний оюун ухаанд муу нөлөө үзүүлдэг гэсэн өрөндийн эрдэмтдийн саналыг яцаач чадсан юм аа. Тоглоом юм.
Чи өөрөө үлээсэн юм? Ингээ барьж үлээсэн. Чи ингээ барьж. Зэн ашиг. Онцгой. Хэлээр. Илүү хатар зүгээр. Шээсэн гэж юм. Энэ ямар ч мэдчих юм. Мэдчих юм даа. Явахтар болгоод мэддэг. Гэхдээ одоо мэдчих юм гэж байна. Одоо мэддэг. За функц гэж. Читрис. Сэргэлэн сайхан хүү. Хэдхэн хоногийн өмнө зүрхний 4-4 гажигт мис засал хийлгэсэн. Эднэр мөдхөн 90 цент хүрч өрх гэр толгойлон эрдэм ажлын мөрхөн амьдралын алтан жолоогоон уламж итгэлтэй атгаж явах хувь заяатай хүүхдүүд. Юутай сайхан. Өвчин зовлонгийн хамгал хүндийг хамт туулж үхлийг ялан гарсан өвчтөн хүн. Эмчид чухмал үр хүүхдүүдийн адил ойр дотн санагдаж ажил төрлөө хийж эрүүл сарвал яваа урам зоригийн нэмж үч чадлыг сэлбэж байдаг. Эмчийн сэтгэл гэдэг инээ. Саяхан 19 настай нэг залуугаас загтлаавлаа л да. Ер нь бидэнд загтал олон ирдэг. Энэ дотор ийм сонирхолтой асуудал байна. Манай оронд тухайлбал та бүхэн хүний зүрхийг орлуулах мэс заслыг хэд идэхийг өгсөн асуудал. Энэ бол сонирхолтой ч юм нөгөө талаар төвөгтэй асуудал. Гэхдээ бид энийг бидэнд хүлээлгэж байгаа гэдэг л нийгмийн хэрэгцээ, захиалах шаардлага гэж ойлгож байна. Тэдийд гэж хэлэхэд хэцүү юм. Гэхдээ одоогийн бидний олсон амжилт, ойрын жил тавьж байгаа зорилт, ажлын үр дүнгээс хамаарх юм аа. Манай орон 20 дугаар зуунд багтаж энэ чухал зорилтуудыг шийдвэрлэнэ гэж итгэж сэтгэл батрангуй бид хөдөлмөрлцгэж байгаа. Самбын бундан. Энэ хүний алтан гараар амьдралынхаа урт зам дэргэн орсон хүмүүс тэдний ах дүү төрөл төрөсөд хамт олноос эхлээд улмаар манай ард түмэн амдахгүй мэдэх болсон ийм л нэг мэс засалчийн тухай өгүүлэхийг бид зорьсон юм.